Нэгнээ ширтээд нууцхан сэтгэл алдран хоёр биендээ дасах энэ хэдхэн өдөрт санаандгүй 5 сарын 9 буюу ялалтын баяр тохиож эх орныхоо төлөө хойч үе болох бидний төлөө амиа өргөсөн дайчдыг хүндэтгэн эх орныхоо төлөө цохилох зүрхтэй залуу хойч үе гэдгээ илэрхийлэн ялалтын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлэх ховорхон мөчийг хамтдаа бүтээсэн юм. Хэдэн онд байгуулагдчихсан музей? 84 он. 84. Аа. Одоо ч байж 20 биш ээ 41 41 жил. 41 жил. Гэхдээ тухайн үед яг нөгөө одоо дайн болохоор чинь эхнэр хүүхэд бүгдийг нь орхиод явна штэ. Тэгээс. Ер нь хэцүү байх тийм. Ялангуяа үлдэж байгаа хүмүүст нь бүр ингээд сэтгэл түгшүүртэй байх. Харин тий. Яаж байгаа яаж эсвэл эргэж ирэх ч юм уу үгүй ч юм уу мэдэхгүй юм тэр чинь. Би бол чамайг явуулчихвал тайван сууж чадахгүй юм байна гэж. Би тэгэл явдаг л хүлээж байгаарай гэх. Эргэж ирнэ. Цэрэгт явлаа. Би цэрэгт явсан шин. Явцсан аа ашгүй ашгүй. Цэрэгт явсан. Хүлээхгүй юм байна. Бас нэг жил хүлээхгүй байна гэж. Ер нь бол дуусах. Тэгэл энэ сумандаа л их нэртэйг амьдарна гэж боддог. Бодол байж бас. Ойлголоо гэж юм. Харин чамайг аваад үлдчихвэл бараг. Чи яах юм, үлдэх юм уу? Байдлаасаа болох уу? Аа. Харж байгаа л бол яваа тэгэж.